Сайн байцгаана уу хүнд үзэгчдээ. Өнөөдөр 19 оны 11-р сарын 20 үндэсний телевизээр орон даяар бид дефакто мэтгэлцээнийг эхлүүлж байна. Нийгмийн даатгалын өнөөгийн тогтолцоо зөв үү? Энэ чиглэлээр ярилцахаар цуглаад байна. 2017 онд олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдсанаар нийгмийн даатгалын сангийн алдагдлыг бууруулах үүрэг хүлээ авсан байгаа манай улс. Тэхийн тулд 2020 он хүртэл нийгмийн даатгалын шин тэглийг нийт 5% нэмэгдүүлэхээр шийдсэн байгаа. Ингээд энэ нийгмийн даатгалын шимтгэл ингэж нэмэгдэж байгааг хувийн хөвшил олон нийт эсэргүүцэж байна. Тэгэхээр энэ талаар ярилцахаар бид ингээд хоёр эрхмийг урьж ирүүлээд байна. Миний баруун гар талд ноён Содномын Чин Зориг, хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд. За миний зүүн гар талд болохоор ноён Донровын Гант Хулга, актуарч, санхүүгийн мэрэгжилтэн. Хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд Чин Зориг 86 онд МУИС-ийг төгссөн. 2008 онд нийгмийн хамгаалал хөдөлмөрийн дид сайд. 14-с 15 онд засгийн газрын гишүүн хөдөлмөрийн сайд. 16 оноос Монгол улсын хурлын гишүүн, 17 оноос Монгол улсын засгийн газрын гишүүн хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын ажлыг хийж байна. За ноён Гантулгын хувьд болохоор 95-97 онд МУИС-ийн математикт магистр, бакалавр магистр, 4 онд Их Британь, Манчестерийн метрополитаны их сургуулийн бизнесийн удирдлагын магистр, 12-15 онд Монгол банкны мөнгөний бодлогын зөвлөлийн хараат бус гишүүн, 13-15 онд хадгаламжийн даатгалын корпорац үндэсний хорооны гишүүн, 8-17 онд Монголын актуарчдын нийгэмлэгийн удирдлах зөвлөлийн дарга гүйцэтгэх захирал хийж исэн хүмүүс байна. За ингээд мэтгэлзээнийхэн дүрм ёсоор эхлээд бид миний баруун гар талд байгаа нотлогч талаас яагаад өнөөдөр манай энэ нийгмийн тогтолцооны асуудал ийм байна? Одоо энэ тогтолцоо нь өөрөө юу болж байна? Энэ талаар та ярьж өгнө үү? За телевиз үзэгчдийнхээ орон амлан алтгая. Монгол улсын улс 1995 онд нийгмийн даатгалын тухай хуулийг шинжлэн баталж одоогийн одоо мөрдөгдөж байгаа нийгмийн даатгалын тухай хууль бол хэрэгжиж эхлээд бол 20 гаруй жилийн хугацаа өнгөрч байна. За манай даатгалын системийн тогтолцоо бол эв санааны нэгдлийн одоо эв санааны одоо зарчимдээ тулгуурсан боיו хуваарлтын одоо тогтолцоо үндэслэн ийм одоо тогтоол ийм нийгмийн даатгалын тухай хууль хэрэгжиж байгаа. За өнөөдрийн байдлаар нийгмийн даатгалын санд одоо шимтгэл төлөгч 46.9 мянган аж ахуйн нэгжүүд байна. За нийгмийн даатгалд одоо даатгуул сая 124 мянган иргэд байгаа. За үүний 176 мянган нь бол сайн дурын даатгуулагч. За үлдэж байгаа 900 орчим мянган нь бол заавал одоо даатгалд одоо хамрагчид ийм одоо иргэд байгаа гэдэг утга мэд мэдж байгаа. За 2019 оны төлөвлөгөө ёсоор бид нар жилдээ нэг нийгмийн даатгалын санд 2.2 их найт төгрөгийн орлого оруулахдаа төлөвлөгөөтэй ажиллаж байна. Нийтдээ энэ жилийн одоо зарлагаар бол 2.8 их найт төгрөгийн тэтгэв тэтгэмжээ олгох ийм үүргийг улсын хурлаас баталсан төсвийн тухай хууль, нийгмийн даатгалын сангийн тухай хуулийн дагуу бол хэрэгжүүлж байна. Өнөөдөр нийгмийн даатгалын сангаас 410 мянган одоо иргэн нийгмийн даатгалын сангаас бол тэтгэв тэтгэмж бол авж байна. За нийгмийн даатгал сангаас олгож байгаа тэтгэврийн дундаж хэмжээ 376 мянган төгрөг байна. За бүрэн тэтгэврийн дундаж хэмжээг бол араа өндөр байгаа. 400 мянган төгрөг байгаа. За хувийн тэнцвэрлэсэн тэтгэврийн дундаж хэмжээ бол 270 мянган төгрөг бол байгаа. Ер нь бидний энэ 24 жилийн одоо хугацаанд хэрэгжүүлж ирсэн нийгмийн даатгалын тогтолцоо бас одоо үйл ажиллагаа явуулах боломжгүй одоо болчлоо. Нийгмийн даатгалын сан маань бас дан суунд улаарчихсан, ямар ч одоо мөнгөгүй одоо болчлоо гэдэг юм одоо зүйлүүд бас үйл ажиллагаа бол нэлээх яригдчих. Ялангуяа энэ 20 оны төсөв баталсны дараах үеэс би бол энэ тогтолцоо бол бас бүрэн хүчээр одоо бас шавхгүй одоо дууссан гэж одоо бас хэлэх бол боломжгүй байна. Энэ бол үндсэндээ 24 жилийн хугацаанд манай өндөр тэтгэврийн одоо насанд одоо гарч байгаа ахмадуудад нийгмийн даатгал сангаас олох тэтгэврийг одоо хугацаанд нь одоо олох талаас бол бас чухал одоо бас үүргийн гүйцэтгэж бол ирсэн. За цааштай бол нийгмийн даатгалын хууль тогтоомжуудыг бол шинжлэх ухаан цааш шаардлага бас байгаа юм уу одоо бас байгаа. Нэгэн үйлхэт бол үндсэндээ сүүлийн жилүүдэд нийгмийн даатгалын сангийн бас алдагдал бас яхан өсөх одоо хэмжээг ийм одоо хандлагатай байна. Нөгөө талаас нь улсын төсөөс авж байгаа татаасан хэмжээ бас одоо нэмэгдэх одоо ийм одоо чиглэл хандлагууд бол байна. За нөгөө талаас нь нийгмийн даатгалын сангаас одоо олгож байгаа тэтгэмжийн алдагдал одоо юутай холбоотой гэвэл бас энэ улсын хурлаас гаргаж байгаа хууль одоо тогтоомжуудтай бас холбоотой байна гэдгийг бол хэлхий бол хүсэж байна. Гэхдээ нийгмийн даатгалын хамт олон
бас нийгмийн даатгалын хувь тогтоомжийг хэрэгжүүлж өөрийн бас одоо сангалттай хэрэгжүүлж одоо яваа гэж бол хэлхийг бол хүсэж байна. Өнгөрсөн жилийн бид нийгмийн даатгалын сангийн шимтгэлийн одоо орлогыг 150 тэрбум төгрөгөөр давуулж одоо биелүүлсэн ийм одоо бас дүн мэдээтэй бол байгаа. Энэ жилийн 2019 оны эхний 10 сарын байдлаар ч гэсэн нийгмийн даатгалын сангийн одоо орлого 150 одоо орчим хувиар төгрөгөөр одоо бас тэрбум төгрөгөөр бас давж одоо явж байгаа гэдгийг бол хэлийг ихтийн бидний үн одоо бас тулгуурдж байгаа. Ялангуяа нийгмийн даатгалын шимтгэлийг одоо нэмэгдүүл цаашгүй одоо шаардлагууд бол байна. Тэгэ төр төтөмжийн хэмжээг одоо ахмадуудын хүсэн хүлээж байгаа хэмжээ нь одоо бас хөрж нэмэгдүүлж одоо чадахгүй байгаа асуудлууд байгаа гэдгийг бол одоо бид унас сайн одоо бас ойлгож байгаа гэдгийг бол хэлий. За нэг одоо зүйлийг телевиз үзэгчтэй уулзсаных бас нийгмийн даатгалын сан ерөөсөн одоо алдагдлаа ороод ампорхот одоо бэлэн болцсон данс нь улаарсан гэдэг одоо ийм одоо ойлголт нь нийт нийгэмд бол тархаж байна. Нийгмийн даатгалын сангийн дөрвөн одоо төрлийн сан болвол нийгмийн эрүүл мэндийн даатгал санг оруулахгүйгээр эдгээр дөрвөн төрлийн сангийн үлдэгдэл бол өнөөдрийн байдлаар 1.1 их найт одоо төрөгний чөлөөт одоо бас үлдэгдэлтэй яваа гэдгийг бас телевиз үзэгчтэй болов хэлэх нь зүйтэй байна. Гэхдээ тэтгэврийн даатгалын сан болвол яхан алдагдaltaа яваад байгаа. Тэтгэврийн даатгалын сангаас бусад үйлдвэрлэлийн осол мэдээлэх даатгалын сан, ажлуудын даатгалын сан, тэтгэмжийн даатгалын сан гэсэн ийм одоо сангууд бол бас одоо ашигтай чөлөөт одоо бас үлдэгдэлтэй явдаг гэдгийг бол хэлий. Нийгмийн даатгалын сан бас яагаад ингэж алдагдaltaа яваад байгаа нөхөлөөр тэтгэвэр одоо бодож байгаа аргачлалтайгаа бас холбоотой. Манайхан шимтгэл төлөхдөө тэтгэврийн даатгалын санд бол 17-19% шимтгэл төлөөд 20 жилийн дараа тэтгэвэр олгож авахтаа цалингийнхаа 45%-с 30 жил ажилласан хүмүүс цалингийнхаа 60% одоо бодуулж авдаг. Өөрөөр хэлбэл тэд нэг жилд одоо наадах тэтгэвэр бодуулах хэмжээ нь бол хувь нь бол 2.5-аас 3% байна. Энэ бол одоо бусад олон нийтийн олон улсуудын туршлагатай харьцуулбал бас өнөөгийн байдлаар харьцуулбал харьцангууд өндөр. Ер нь нэг жилд одоо наадах тэтгэвэр бодуулах хувь бол 2 одоо орчим хувь байхад бол хангалттай байх юм. Танах бол араа өндөр байна гэж одоо бас зүйл юм хэлдэг. Хоёр дахь асуудлын даатгалын сан алдагдaltaа яваад байгаа асуудал бол манайха бас нийгмийн хамгааллыг төлөхөө анхааралд явуулдаг юм одоо улс орн нийт одоо нийгмийн даатгалын сангаас тэтгэвэр авч байгаа иргэдийн мэн 40% нь ямар нэгэн одоо хөнгөлтийн нөхцлөөр тэтгэвэр одоо авч байгаа иргэд ус эзэлж байдаг учраас бол сангийн алдагдал жахан араа өндөр байна. За гурав дахь асуудал нь энэ улс төрчдийн одоос гаргаж байгаа шийдвэр ялангуяа улсын хурлаас 2012 оноос хэрэгжүүлж ирсэн ажилласан жил нийгмийн даатгалыг нөхөн төлөөлөх одоо хуулийг бас шинээр одоо голсууж гаргасан хэрэгжүүлж гисэн. Энэ одоо бас хуультай холбоотой нийгмийн даатгалын сан дээр одоо ирж байгаа ачаалал 700 орчим одоо төгрөгөөр сүүлийн одоо 4 жилд одоо нэмэгдсэн гэсэн. Ийм одоо бас учир шалтгаануудаас бас тэтгэврийн даатгалын сан болоо жаахан алдагдaltaй байгаа. Бусад одоо 4 сан нь бол алдагдалгүй явж байгаа ма гэдгийг бас нэгтгийнхаа үгэнд бас авч байгаа юм сэлгийг үлсэж байна. За баярлалаа. За та энэ ажиллаж одоо нөөцөө шавхаагуугаа гэж та яаж харж байна? За тэгэхээр нийгмийн даатгал за тэр дундаа тэтгэврийн даатгал за тэтгэврийн даатгал дотор өндөр насны тэтгэврийн даатгалыг би онцолж ярих хүсэж байна. За тогтолцооны хувьд гэх юм уу тэр алдагдалгүй алдагдал нөөцөө шавхаагүй тэгээ одоо 1.1 их найдын чөлөөт үлдэгдэлтэй байгаа гэд сайд ярьж байна. Гэтэл бодит байдал дээр 2019 оны 6 дугаар сарын байдлаар дундаж тэтгэврийн хэмжээ 385 сая төгрөг байна. Өөрөөр хэлбэл тэтгэврийн насны Монгол өндөр наснууд маань 385 сая төгрөгөөр сард амжирлаа залгуулж байна. Энэ дүн нь бол амжиргааны доод төвшин Улаанбаатар хотод 217,900 байгаа. Эндээс нэг 167 сая төгрөгөөр л илүү мөнгө байгаа. За бүгдээрээ бодъё да. 385 сая төгрөг гэдэг бол өдөрт 13 орчим сая төгрөг гэсэн үг. Энэ 13 сая төгрөгөөр яаж хүн амжирлаа залгуулах вэ нэг өдөрт? Хоолоо идэн, хувцас авна, байрныхаа мөнгийг төлнө. Гэрээ байртаа бол шүү дээ. Ингээ ботхоор энэ хэдийгээр юм үлдэгдэлтэй ийм тийм гэж байгаа ч гэсэн сайд хэлж байгаа ч гэсэн энэ тогтолцоо бол угаасаа тогтолцооныхоо утгаараа дампуурсан байгаа юм. Яг нэг 385 сая төгрөг. За одоо сүүлийн үед нийгмийн сүлжээгээр бол маш их тооцоол гэж байна шүү дээ. Залуучууд ч гэж байна. Юу ихлээр нийгмийн даатгалд мөнгөө төлснөөс, шимтгэл төлснөөс банкнд хадгалуулаад байвал одоо өнөөдөр чинь банкны хүү хэд байгаа вэ тийм ээ 30 жил банкнд хадгалуулахад тэрийгээ цаашаага бараг 50-60 жил идэ байх тал болохоор ийм байжтэй гэж хүмүүс яриад эхэлсэн байна. За би энэ мэрэгжлийн хувьд бас нэг тооцоо гэж үтсэн хэлбэр тооцоо. Энэ байна юу гэхээр яг тухайлсан нэг хүн дээр биш. Ерөөсөө дундаж монгол хүн дээр. За энэ 19 оны 6 дугаар сарын байдлаар улсын цалингийн дундаж хэмжээ сард сая 160 мянга байгаа.
За нийгмийн тэтгэврийн хэмжээ бол 385 мянга гэхлээр дунджаар аваад үзэх юм бол цалингийн 33-34% дайны тэнцвэрс ийм юутай байгаа юм. Тэтгэврийн хэмжээ ийм байгаа юм. Тэгэхээр дундаж Монгол хүн 30 жил амьдраа. За энэ дээр яг бодит тутаар навчиж байгаа юм л яг эдийн засгийн хэллэгээр бол инфляцийн дараа тооцохгүй гэдэг. Бодит хүүг 5% аваад за ирээдүйд цалингийн өсөлт бас 6% байна гэж үзэхээр энэ хэрвээ огт хүү бодохгүй байх юм бол энэ 30 жилийн дараа нэг 80 орчим сая төгрөг хоримтлагдсаар байгаа юм. Дундаж Монгол хүн хэрвээ цалингийн өсөлтийг тооцоод тэгээ дээр нь бодит хүүгээр нэмэгдүүлэхэд энэ мөнгө чинь 500 гаруй сая болчихж байгаа. Тэгэхээр энэ мөнгийг хэрвээ аннюити хэлбэрээр тэтгэврийн даатгалд авах юм бол сарын нэг 2.2 сая төгрөгний тэтгэвэр аваад цаашдаа 72 жил авах дайны ийм тооцоо гарч ирж байгаа. Тэгэхээр энэ яагаад ингээд дундаж Монгол хүн дээр аваад үзэх юм үзэж ш. Тэгэхээр энэ яг нэг тухайсны нэг хүн биш. Одоо энэ системийг тэр аяар нь болохгүй байгааг харуулахын тулд ийм тооцоо гэж үзэж байна. Тэг яагаад ийм байдлаар орчихоо? Бид нар өөрөө хэлбэл шимтгэл болж байгаа хүмүүс баг төлөөд байна уу гэсэн нэгдүгээр асуудал гарна да. Тэгэхээр бол тэр төлөхгүй баг төлөхгүй байна, хангалттай төлж байна гэдэг нь бол хүн болгонд ойлгомжтой байна. Одоо яг одоо нийгмийн сүлжээгээр миний төлж байгаа татвар шимтгэл хангалттай гэсэн бүр ийм аян өрнж штэ тэнд тийм ээ тэр тооцоогоо өөрөөсөө хийцгээгээд. Тэгэхээр энэ нь үндсэн шалтгаан зай тогтолцоотой холбоотой асуудал бол байгаа, шинчил байгаа. Тэрнээс наа үндсэндээ эрх мэдэлтнүүд нийгмийн даатгалаар улс төр хийгээд байгаа хөөх. Энэ дотор нь юу гэхээр нэгдүгürt сонгуулийн амлалт байна. За дараа нь тантай мэдээж хангалттай энэ наривчласан деталыг ярих боломж гарах байх. Өөрөөр хэлбэл нийгмийн даатгалын шимтгэл төлөөгөө хүмүүсийг нийгмийн даатгалд хамруулад тэтгэр өгнө гэд ингээд хоосон амлалт гэх юм уу тий нөгөө сонгуулийнхаа үеэр амлаж исэн ийм юм хийгээд байна. Нэг хоёрдугаар шалтгаан гэвэл сая сайдын хэлж байгаа 1.1 их найдын чөлөө төлдөгдөл байна гэж штэ. Энэ мөнгөний чинь энэ чөлөө төлдөгдлийг чинь аваачиж банкнд байршуулад хүүгийн цогцоод байна гэдэг энэ яриа хардлага болов зөндөө явсан. За ялангуяа яг энэ яриа ярингуутал одоо арчилсан намын дарга тохойд сайд байсан Эрдэнтэй их холбож ярддаг хэрэг мэрэгч үсээ явж байгаа. За одоо тухайлбал яг одоо Капитал банкн дээр байгаа тэр эрүүл мэндийн даатгалын сангийн мөнгийг оруулаад 240 орчим тэрбум төгрөг Капитал банкнд өгөөд одоо Капитал банкнд апурцсан байж штэ. Тэгэхээр зүгээр одоо сайдаас асуумаар байл да 1.80 үлдэгдэлтэй гэж байгаа дотор тухайлбал тэр Капитал банкны үлдэгдэл орцсон байгаа юу. Тэгэхээр энэ мэдчлэнгээр энэ нийгмийн даатгалаас чинь хүмүүс хулгай хийгээд байна. Эрх мэдлүүд чинь хулгайлаад байна. Үндсэн шалтгаан бол ийм байна. Тэгээ одоо яг юм байгаа нөхцөл байдлаараа цаашаа яах юм бэ гэхээр яг энэ 19 оны байдлаар бол ер нь жилдээ зөвхөн өндөр насны тэтгэврийн даатгал бол нэг 500 тэрбумын алдагдалтай явж байгаа. Тэр алдагдал гэдэг нь тэтгэврийн одоо яг жинхэнэ одоо онлынхаа үднэс ч юм уу тэтгэврийн алдагдал биш л дээ. Зүгээр бид бүгдийн одоо төлж байгаа шимтгэлийг нийгмийн тэтгэврт тавих гэхэлэр хүрхгүй байгаа хөөхгүй. Яг үндсэн шалтгаан түрүүний хэлсэн эндээс чинь хүмүүс хулгай хийгээд байна. Бас ямар шимтгэл төлөөгөө хүмүүсийг улс төрийн зорилтоор аячиж хамруулад байна гэсэн ийм шалтгаан байна. Энэ алдагдал маань цаашдаа одоо бол энэ манай төсвийн орлогын нэг 5% байгаа юм. Нийгмийн даатгалын ерөнхий газрын өөрсдийн хийсэн судалгаагаар хэрвээ энэ энийг өөрчлөхгүй бол цаашдаа энэ 5 биш 15% болно гэж. Угаасаа бүтэхгүй ингээд сангийн хөвд ч хүртэл болохгүй байгаа юм. Тэгээд одоо яах ингээд шийдэл ярихаар ажилт гэж яг мөнгө төлж байгаа хүмүүсийн нийгмийн даатгалын шимтгэлийг нэмээд одоо 14-19% болгож шүү дээ тэтгэврийн даатгалын шимтгэлийг. Ингээд нэгдүгээрт, хоёрдугаарт тэтгэврийн насыг нь нэмчихэж байгаа. Тэгээд өөрөөр хэлбэл тэр түрүүний ярьж байгаа үндсэн шалтгаан нь тэр чөлөө төлдөгдөл эднэрээс ямар нэгэн байдлаар дайланд болоод хулгай хийгээд байгаа. Хоёрдугаарт тэр сонгуулийн амралт улс төрийн шалтгаанаар хүмүүс баахан хүмүүсийг очиж нэмээд байгаа. Ийм шалтгаан байсаар байтал шийдэл нь болохоор тэтгэврийн шимтгэлийг нэмж байгаа нь бол энэ ерөөсөө шийдэл биш гэж үзэж байна. За ингээд хоёр өөр үзэл бодол гараад ирлээ. Нэг нь ердөөсөө нөөцөө шахаагүй болж байна. Нөгөө нь ердөөсөө болохгүй байна. Гол шалтгаан амьдралдаа ч юм уу тодорхой хугацаанд ердөөсөө тэтгэр төлөөгүй хүмүүс тэтгэр өгөөд эхэлж байна. За энэ асуудлыг тойруулаад та хариу өгөхгүй юу? Тий, тэгэхээр би бас энэ няцаагчийн ярьж байгаа ганц хоёр асуудал товчхон хариулт өгөх хүсэж байна. Нэгдүгээр асуудал нийгмийн даатгалын өнөөгийн бодлого хуулийг бас болсонгуулах хэрэгтэй, шинжлэх ёстой гэдэгт би бол санал болныг байгаа. Гурван одоо давхарт
энэ тогтолцоо руу шилжүүлэх, ялангуяа нэмэлт одоо даатгалын тогтолцоог оруулж ирэх гэсэн ийм одоо чиглэлээр бид бол ажиллаж байна. За хоёр дахь асуудал нь тэтгэр одоо багваага гэдэгтэй бол бас санал нүг байдаг. Ялангуяа энэ 90 оноос хойш гарсан үнийн өсөлтийн чинь манай энэ салин тэтгэрийн өсөлт бол нэг нэг үйлдэлт бол үндсэндээ хүүсэхгүй явж байгаа шүү. Энтэй одоо холбоотой гараад байгаа ийм асуудлууд бол бий. Ерөөсөн тэр 20 дугаар тогтоол гараад мөнгөний ус ханшийг одоо унахтантай тэр холбогдуулаад энэ мөнгөний одоо ус худалдаа ханшийг одоо унахсан холбоотой асуудал энэ. Тэгээд дээр нь энэ одоо ус салингийн үнийн өсөлт инфляцийн түвшинг бас гүйцэхгүй явж байгаа. Энтэйгэ шалтгаалж байгаа. Тийм учраас бол ахмадуудыг бас итгэлцүүр одоо хэрэглэх замаар тэтгэврийг нь тэтгэврийн зөрөөг одоо ойртуул харах хэмжээ авах хэрэгтэй гэсэн юм байсвартай бол байдаг. Тэтгэврийн зөрөөг ойртуулна гэдэг бол хүм болгонд ижил хэмжээний тэтгэр өгнө гэж байгаа асуудал биш. Ерөөсөн ажил тэтгэврт гарч байгаа хугацаанаас хамаарал адил хэмжээний албан тушаал одоо адил хөлмөөр хэрэгжүүлж байгаа иргэдийн тэтгэр ойролцоо төвшөнд одоо очих хэрэгтэй гэсэн юм бас байсвартай байдаг. Харамсалтай нь бид 20 онд төсөвт ийм асуудлыг шийдэхээр 500 тэрэм төгрөгийн хэрэгцээ байгаа учраас 20 онд бол тэтгэврийн зөрөө арилгах арга хэмжээг авч ядсангүй. За нийгмийн сүлжээгээр одоо явагдаад байгаа. Ерөөсөн тэтгэврийн нийгмийн даатгал санд мөнгө төлөхөө байжул яасан юм бэ? 30 жилийн дараа бид нар банкнд татгалуулчихад хэрэглэх юм бол асар их одоо мөнгөтэй болох. Саяны няцаг залууг ярьж байгаа ч гэсэн бас тийм 80 сая төгрөгөөр болох юм байна гэдэг. Тэгэхээр нийгмийн даатгалын сан гэдэг чинь бол шимтгэл төлчихөд ерөөсөн өндөр настан болсон хойноо 55 наснд төрсөн хойноо 60 наснд хөрсөн хойноо тэрийг аваад хэрэглэх асуудал биш шүү дээ. Тухайлбал одоо ажил хөдлөмөр эхэлж байгаа мэрэгчлээ шалтгааллах өвчнд нэрвдэх юм бол тэтгэмжээ аавна. Үйлдвэрлэлийн ослд өртөх юм бол тэтгэмжээ аавна. Төрөх насны ээжүүд маань хүүхэд гаргах юм бол жирэмсний бол амартны тэтгэмжээ аавна. Ажил хөдлөмөр эхэлж байгаа ажилгүйд л одоо өртөх юм бол одоос ажилгүйдээ даатгал сангаас тэтгэмжээ авдаг гэдээ ингээд. Ерөөсөн нийгмийн даатгалын шимтгэлийг 30 жил төлчөөд ерөөсөн одоо хэрэгэлдэггүй. Тэгээ 30 жилийн дараа хэрэглэх юм шиг одоо бас ингэж одоо ярих юм бол нийгэмд одоо маш одоо буруу ойлголт өгнө. Нийгмийн даатгал шимтгэл төлөөл тэгэл одоо маргаашнаас нь үндсэндээ нийгмийн даатгалын сангаасан тэр одоо олон төрлийнхөө тэтгэмжүүдийг давах юм үйлчлэг нь бол явагддаг шиг гэдгийг бол хэлмээр юм. За харин одоо тэр популист одоо амлалтууд улс төрчдийн улс төрийн намуудын одоо амлалттай холбогдуулаад бас нийгмийн даатгалын сангаас алдагдуулж байгаа тогтолцоог бол гажуудлж байгаа юм байна уу гэвэл одоо байна. Би энтэй бол энэ няцаг залуутаа санал бол нэг байна. Тухайлбал өмнөх улсын хурал 12-оос 2 оны 9-р сард ажилласан жил нийгмийн даатгалын шимтгэл төлөх тухай хууль батлагдаад энэ хуулийн дагуу өнөөдрийн байдлаар 607 мянган иргэн энэ одоо хуулийн дагуу ажилласан жил нийгмийн даатгалын шимтгэлийн одоо нөхөн төлөөсөн байна. Өөрөөр хэлбэл 95 оноос 2000 оны хооронд ажил хөдлөмөр эхэлж байгааг нэг төрлийн нийгмийн даатгалын шимтгэл төлж байгааг иргэдийг энэ одоо хугацааг нь улсад одоо ажилласан жил нийгмийн даатгалын шимтгэл төлсөн хугацаанд тооцуулаад тэтгэр одоо тогтоох эрх нь үүсгэж өгсөн. За хоёр дахь асуудал нь 95 оноос 2000 оны хооронд ажил хөдлөмөр эхэлж байсан бол нийгмийн даатгалын шимтгэлээ төлж чадаагүй явсан иргэдэд нийгмийн даатгалын шимтгэлийн нэг удаа нөхөн төлөх боломж олгосон. Гэхдээ хууль гарах үеийн хөдөлмөрөөс доод хэмжээнээс биш, тухайн үеийнх нь одоо хөдөлмөрөөс доод хэмжээнээс шимтгэлийн одоо төлөх ийм одоо хууль гаргасан. Өөрөөр хэлбэл 95 онд хөдөлмөрөөс доод хэмжээ 9500 төгрөг байсан байна. 2000 онд хөдөлмөрөөс доод хэмжээ 24000 төгрөг байсан байна. Энэ хэмжээнээс төлж эхлэхээр 6 жилийн хугацаанд нийгмийн даатгал шимтгэл нөхөн төлөхөд 78000 төгрөг 6 жилийн хугацаанд төлөөд тэгээд үндсэндээ өнөөдөр хөдөлмөр нийгмийн даатгалын сангаас тэтгэвэр тэтгэмж авахд эрх нь үүсээд 310000 төгрөгийн тэтгэмж одоо тэтгэвэр одоо аваа явьж байгаа. Энэ одоо 607000 иргэн энэ хуулийн дагуу тэтгэвэр одоо тогтоох эрх нь ажилласан жил нийгмийн даатгалын шимтгэл нөхөн төлөөсөн. Энтэй холбоотойгоор 700 тэрэм төгрөгийн ачаал бол энэ 4 жилийн хугацаанд бол нийгмийн даатгал сандар ирсэн тэтгэвэр сан дээр энэ иргэд нийтийн 38000 тэрэм төгрөг нийгмийн даатгалын санд төлөөд тэгээд одоо 4 жилийн хугацаанд 700 тэрэм төгрөгийн ачаал одоо нийгмийн даатгал сандар ирж байгаа учраас энэ улс төрийн намуудын одоо энэ популист одоос амлалтаас болж нийгмийн даатгал сангаа бас хүнд байдалд оруулж байгаа гэдэг асуудыг хэлмээр байна. За харин би нэг зүйл дээр бол бас санал бол нэгдэн ер нь нийгмийн даатгал сангийн чөлөө төлөвлөгдлийг өсөгдөг арвжуулдаг энэ одоо менежмент бол одоогийн хуулиар маш одоо бүрхэг байгаа нэлийн бас хатшоолохын идэх бол бүдүүлг байгаа юм. Зөвхөн одоогийн хуулиар арилжааны банк болоод Монгол засгийн газрын бонд Монгол их нүнцээс одоо худалдаа авах хэрэг нээлттэй. Гэтэл сүүлийн 2 жилийн засгийн газар дотоодын зах зээл дээр бонд бол авахгүй худалдахгүй байгаа. Тийм учраас бонд одоо худалдах боломж байхгүй. Засгийн газрын Монгол банкны үндсээс судалж байгаа гэхээр одоо бас одоо эрх нь бол хязгаарлагдсан. Зөвхөн одоо арилжааны банкнд хүүтэй одоо байршуул ийм л одоо асуудлууд байна. Тийм учраас бол сая 2020 оны төсөв батлуулгатаа нийгмийн даатгалын төсвийн тухай хуулийг өөрчлөлт оруулаад Монгол банкны үндсээсийг нийгмийн даатгалын хөрөнгө чөлөөт одоо үлдэгдлэр худалдан авах энэ хин нээж өгсөн. Би нэг зүйл дээр бол шууд хэлмээр байгаа. Ер нь
өндөр хүүтэй арилжааны банкнд нийгмийн даатгалын сангийн чөлөөтүүлдэг байршуулж хуримтал олно гэдэг бол эрсдэлтэй. Өндөр хүүтэй байршуулж нийгмийн даатгалын сан орлого олж байгаа гэхээс илүүтэйгээр ерөөсөө хамгийн ихэнд нэгдүгээр шалгуур эрсдэлгүй байх хэрэгтэй, хоёрдугаар нийгмийн даатгалын сангийн чөлөөтүүлдэгдэл хөрөнгө одоо чадвартай одоо байх хэрэгтэй. Ийм одоо нөхцөл боломжийг нь одоогийн хуулиудаар нээж өгч чадаагүй. Ямар ч байсан бид нар 20 оноос эхлээд Монгол өхний одоо үндэс цаас одоо худалдаа авт ийм одоо тогтолцоо руу орё гэж. За капитал банкнд нийгмийн даатгалын сангийн 105 тэрэм төгрөнд одоо байршиж байгаа дампуурсан энэ одоо банкнд бол үлдсэн. Ингээд нийгмийн даатгалын сангийн балансанд бол банкнаас авах авлагатайгаа бүрдэгдээд явж байгаа. Энэ бол үйлдвэрлэл ёс нэрлэл шалтгаан даатгалын сангийн мөнгө, ажилтнуудын даатгалын сангийн мөнгөөс бол үндсэндээ байрсан 2013 оноос 15 оны хооронд бол 200 нийтийн бол эрүүл мэндийн даатгалын сангийн мөнгөөр 240 тэрэм төгрөг, нийгмийн даатгалын сангийн 105 тэрэм төгрөг тэр онд бол байрсан байт. Ингээд одоо хүртэл бол авч явж чадахгүй. Саяны миний хэлж байгаа нийгмийн даатгалын сангийн чөлөөтөд үлдээгд 1.1 их 80 төгрөг байна гэдэг дотор бол энд капитал банкнд хадгалуулчаад авч чадаагүй байгаа 105 тэрэм төгрөг ороогүй байгаа. Яг одоо өнөөдрийн хадгалагчинд одоо байгаа нийгмийн даатгалын сангийн харилцах дансанд одоо байгаа энэ одоо бэлэн одоо мөнгөний үлдэгдлийг үлж байгаа гэдэг бол хэлээ. А тэр өсөлтийн хувьд нөгөө одоо 2-2 нэмэг гэж байна шүү дээ. Энийг заавал одоо нэгэн тийм үлдэгдэлтэй байгаа ийм тохиолдол заавал нэг шаардлага. Нийгмийн даатгалын сангийн шимтгэлийг бол 2016 онд Монгол Улсын засгийн газар олон улсын валютын сантай санхүүгийн өргөтгсөн хөтөлбөр хэрэгжүүлэх хүрээнд олон улсын байгууллагуудын өнөө өөр хэлц авсан юм байлээ хэлцээрээ. Ингээ нийгмийн даатгалын сангийн ялангуяа тэтгэврийн сан одоо алдагдaltaй байдаг учраас бол тэтгэврийн сангийн алдагдлыг одоо бууруулах ачааллыг одоо төсөвдөр ирж байгаа ачааллыг бууруулах юм амлалт авсан. Энийхэн дагуу 2018 онд 1%, 19 онд 0.5%, 20 онд даатгуулагч ажил олгогч бүгд одоо 1% одоо ийм тэтгэврийн даатгалын шимтгэл одоо нэмэгдэж байгаа юм. Энэ бол үндсэндээ тэр нийгмийн даатгалын сангийн тэтгэврийн сангийн алдагдaltaй одоо холбоотойгоор л одоо бий болж байгаа ийм одоо сан. За зүгээр зарим улсуудын ярьж байгаагаар капитал банкныхаа 105 тэрэм төгрөгийнхаа үлдэгдлийг алдсан байгаа мөнгө авчих юм бол шимтгэл нэмэхгүйгээр ингээд одоо явчихна гэсэн юм бас тайлбар зарим усуд хэлээд байгаа юм. Энэ бол тийм боломж жил байхгүй. Тэр капитал банкнд байршуулад авч чадахгүй байгаа мөнгө чинь бол тэтгэврийн даатгал сангийн мөнгө биш. Үйлдвэрлэлийн ёс нэрлэл шалтгаалт сангийн 60 тэрэм төгрөг, ажилгүйдийн даатгал сангийн 40 тэрэм төгрөг байгаа. Гэхдээ бид нар капитал банкнд алдсан мөнгийг бол бас авах талаар бол ажиллаж байгаа. Шүүх тандсан хоёрдугаар Монгол банкнд эрх шилжүүлэх журмаар одоо энэ алдагдлыг одоо Монгол банк одоо хариуц төлөх ёстой гэсэн юм одоо нэхэмжлэл одоо гаргаж явж байгаа. Энэ мөнгө орлооч гэсэн нөгөө нийгмийн тэтгэврийн даатгалын шимтгэлийн мөнгө биш. Үйлдвэрлэлийн ослынхаа сан доор нь, ажилгүй даатгалын сан доор нь. Тийм учраас бол 2% шимтгэлийг одоо бууруулаач гэсэн тэтгэвэр тэтгэмжээн одоо тавьж одоо чадахгүй тийм одоо боломжтой бол. Хэрвээ энэ 2% буурсан тэтгэмжийг шимтгэлийг одоо бууруулах юм бол төсвийн төсөв дээр шууд одоо 160 тэрбум төгрөгийн алдагдал одоо ирэх ийм одоо бас тооцоонууд байгаа маань. За. За саяын олон аргументыг та хариуллаа. За их олон аргумент. За тэнд дундаас яа да. За нэгдүгüрт нь та хэлж байгаа л да энэ өмнө нь ч гэсэн нийгмийн даатгалын шимтгэл огт төлөөгүй хүмүүсийг хамруулад хамруулсан. Тэгээд тэрний чим тэрэн дээр чим бас нийгмийн даатгал дээр их ачаал ирсэн гэдэг. Тэгэхээр одоо 16 оноос хойш тухайлбал 17 оны 2 сарын 2-ны өдөр хууль батлагдсан тийм ээ. Юу гэхээр малчин хуурийн хөдөлмөр эрхлэгчдийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлүүлэх тухай хууль батлсан. Энэ хуулийг та санаачилсан, санаачилж өргөн барьсан хүн та ажлын хэсгийг чинь ахалж исэн хүн та. Тэгээд энэ бол 17 онд болсон. За би ер нь энэ аргумент руу орхоос өмнө бас хэлмээр байна л да. Ер нь нийгмийн даатгалын шимтгэлийг одоо нийгмийн даатгалаас мөнгө нэмэхэл гэж байвал уулна. Иргэд бол ерөөс авах ёстой. Ямар нэг аргаар нөгөө нэг сонгуйл болохоор бэлэн мөнгө тарааж байвал авчаад өөртөө шийдвэрээ гаргаарай гэдэг чинь энэ бол зөв ер нь нэмэх ёстой. Угаасаа одоо яаж дунджаараа 385 сая төгрөгөөр сард амжирах вэ? Гэхдээ хамгийн гол нь хамгийн шог нь шийдэх арга нь нөгөө нэг яг нийгмийн даатгалаа төлж байгаа тийм ээ. Арийн нэг дундж давхрах гэж нэг юм байна да. Ажил хийгээ төлж байгаа. Тэр хүмүүсийн нуруунд дээр ачааг нь аачаад тавьчихар чинь болохгүй байгаахгүй юм. Тэгэхээр энэ бол үндсэн асуудал байгаа. Тэгэхээр би тийш нь орохгүйгээр яг энэ хуйлтай холбоотойгоор энэ хуйлаар бол яасан бэ гэхээр сүүлийн 10 жилийн нийгмийн даатгалыг тухайн үеийн засгийн газраас тогтоосон хөдөлмөрийн хөлсний доод хэмжээний 10% төлчих юм бол та нийгмийн даатгалд хамрагдана гэсэн. Яг өмнөх одоо юу гэдэг арчилсан нам засаг барьж явах үедээ хийжсэнтэй адилхан юм хийсэн бохгүй. Тэгээд та өөрөө санаачилсан. Та энэ дээр ямар хариулт байна? Та энэ
үүнийг тайлбарлаж өгөөч. За тэр яг нэг ялан сайт ярьж байгаа л да одоо яг тухайн үеийн хэмээс индекс жийлнэ гэдэг. Би бас нэг тэр яг хуулийнхын дагуу тооцоо гэдэг үү. Энэ хууль одоо 20 оны 1 сарын 1-ээс хэрэгжиж шүү дээ. Малчид хуваараа эрхлэх. Хуваараа хөдөлмөр эрхэлжсэн хүмүүсийг. Хуваараа хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүс сүүлийн 10 жилд тухайн үеийн доод салингийн доод төвшнгээр 10% төлчихвөл бусдаагаа адилхан 10 жил төлсөн гэсэн шалгуурыг хангаад нийгмийн дата шууд хамрагдж байгаа юм. За тэгэхээр энэ дээр за хэрвээ яг тухайн үеийн хөдөлмөрийн өснөө доод хэмжээг индексжүүлэхгээр аваад өгөх юм бол яг саяны хуулийн дагуу бол одоо нэг хүн 2.2 сая 385,600 төгрөг төлчихвөл шууд хамрагдж болж байгаа юм. За индексжүүлэх юм бол бас л энэ одоо энэ залуучууд чинь тооцоолт хийгээдсэн шүү дээ. Индексжүүлээд өсгөх 5 сая орчим төгрөг төлчихвөл 10 жил нийгмийн даатгалын шимтгэл төлсөн гэдэг шалгуур хангаад орчиж байгаа. 10 жил хангаад орсны дараа одоогийн хуулиар хувь тэнцвэлсэн тэтгэвэр энэ доод хэмжээг авах эрхтэй болчиж байгаа. Хувь тэнцвэлсэн тэтгэврийн доод хэмжээ маань одоо 270,000 төгрөг байна. Тэгэхээр за 5 сая төгрөг төлчөөд шууд одоо хэрэв тэтгэврийн насанд ойртсон байгаа хүн 5 сая төгрөг төлчөөд дараа жилээс нэхлээд тэр хувь тэнцвэлсэн тэтгэврийн доод хэмжээ 270,000-ыг авах хэлэр жил бүр 3.2 сая төгрөгийг аваа явах боломжтой болчиж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол юу гэж юм бэ гэхээр энэ бол яг ерөөсөө хэдийгээр тайлбар байгаа ч гэсэн өмнөх хийжсэн үйлдэлүүд ерөөсөө зөвсөө хувиргал явж байгаа болохоос биш ямар ч ялгаагүй байна л да. За тэгээд хэвлэлийн мэдээ бүр их хурлын юм дээр байгаа шүү дээ. Энэ хуулийг баталсны дараа хэвлэлт Чин Зөрг сайд ярьжсэн л да. Энэ хуулийг батлснаар Монгол Ардын намын 2016 оны сонгуулийн мөрийн хөтөлбөр үе сонгуулийн амлалт тодорхой хэмжээгээр биелэх юм болж байна гэж бодож байна гэж. Тэгэхээр би асуумор байна л да танаас нэгдүгээр асуулт. Юу вэ гэхээр та яг энэ малчид хуваарь хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлүүлэх тухай хууль маань та үүнийг яг энэ 2016 оны сонгуулийнхаа амлалтыг биелүүлэхээр хийсэн юм шүү те. Нэг л хийцсэн юм шүү. Тэгээ одоо яагаад ингэж ярьж байгаа вүлээ гэж. Нэгдүгээр асуулт юм. За хоёрдугаарт за яг одоо үүнтэй холбоотой ярих юм бол яг одоо ч гэсэн улсын хурлын эмгтэй гүшүүдэн санаачлаад олон хүүхдтэй хүмүүсийн нийгмийн даатгалд бас илүү эрхтэйгээр хамруулах хуулийн төсөл яригдаад байнгын ороогоор дэмжигдээ явж шít. Энэ асуудал зогсохгүй байгаамаа. Энэ бол ганц хоёрхан жишээг нь хэлж байна. За хоёрдугаарт чөлөө төлдөгдөл дээр тийм мөнгө байгаа тэр капитал банкны мөнгө ороогүй. Энэ бол нөгөө капитал банкны мөнгө угаасаач тэтгэврийн даатгалын үлдэгдлээс биш өөр сангийн мөнгө гэж нэл. Тэгэхээр чөлөө төлдөгдлийг буюу эн чинь яг үндсэндээ бол сангийн менеж гэж штэ. Тэр сангийн менежментиг бол нийгмийн даатгалын үндэсний зөвлөл хийж байгаа. За та мөн сайдын хувь тэрийг ахалдаг. За энэ нийгмийн даатгалын үндэсний зөвлөл бол анх бол бэхлэгтэй ер нь хайцсангүй мэрэгжлийн хүмүүс энийг манаж гэдэг байсан. Өөрөөр хэлбэл яамдаас урах юм бол газрын даргын төвшөнд. Дараа нь дэд сайдын төвшөнд болсон сүйдээ сайд нар авсан л да. Тэгээд энэ хуулиараа энд нөгөө даатгуулагчаас 3, ажил олгогчаас 3 төлөөлөл, тэгээ төрөөс ингээ 3 төлөөлөл орд. Яг одоо даатгуулагчийн төлөөлөл дотор одоо энэ даатгуулагч гэдэг нь одоо шимтгэл төлж байгаа хүмүүс шүү дээ. Болно. Энд бол манай үйлдвэрчний эвлэл гэдэг байгууллага байж байгаа. Гур институт зөөж. Энэ байгууллагаас би зүгээр ороод харахаар эн чинь нээлттэй мэдээлэл шүү дээ. Ганцхан хүн байгаа харагдаад байгаа байхгүй. Тэгээд ингээ харахаар жишээлбэл усын хурлын дарга байсан Дэмбэрлгоо тэн даатгуулагчийг төлөөлөл сууж байгаа. Энэ ямар учиртай юм бэ? Энэ ягаад даатгуулагчийг төлөөлдөг байгууллага Монголын үйлдвэрчний эвлэлээс авахгүй тэтгэвртэй гарсан нас ус төрчин хийдэг ажил болгосон юм уу? Эсвэл ямар учиртай? Эсвэл одоо шулуухан асуухад та тэн дээр гаргаж шийдвэр гаргахад тантай үг нэгсээ явчих хүнийгээ сонгоод тавьчихсан юм уу? Энд дээр ямар учиртай юм бэ? Энд дээр нэг юу өгөөч, хариулт өгөөч. Гуравдугаарт нь энэ тэтгэврийн шимтгэлийн хэмжээг нэмж байгаа олон улсын валютын сангийн хөтөлбөртэй холбож тайлбарлаж байна. Ойлгож байна. Ялангуяа 2016 онд бол Монгол улс хэцүү байсан. Олон улсын валютын сангаас өргөдсөн санхүүжилтийн хөтөлбөр хэрэгцсэн үнэ. Тэгвэл тэр хөтөлбөр дотор тэтгэврийн даатгалыг шимтгэлийг нэм гэсэн юм бол байхгүй. Тэр хөтөлбөр чинь үндсэндээ бол төсвийн хариуцлагатай алдагдалгүй төсөвтэй бол төсвийн сахилга баттай сайжруул. Наад банкныхаа системийг сайжруул. Банкны систем чинь эрсдэл ямар байна гэсэн ийм шаардлагууд тавьсан. Тухайлсан арга хэмжээрөө бол олон улсын валютнаас ордоггүй гэдээ тэр тайлбаруудыг зөндөө хийсэн. Тэр нь ямар манай төрөвчтэй тэр чинь олон улсын байгууллага шүү дээ. Тэр мэдээлэл нь интернетээр англи хэлээр бүгд байж байгаа л да. Тэгтэл за яг тухайн үед бол ийм иймэрхүү байдлаар бид нар төсвийнхээ алдагдлыг багасгана гэж
гэж амлсан байж. Одоо 2019 онд, 20 онд эдийн засгийн нөхцөл байдал тухай хоёроос шал өөр болчлоо. Үүнийг нэм заавал тэр үед амлж исэн гэдгээрээ биш, харин илүүтэйгүр одоо тэр 2020 оныхаа төсвийг яаж баталчих? Зардлаа маш өндөр тавьж байгаа тэрэндээ тааруулаад орлогоо ихсэх болоод орлогоо ихсэхийн тулд ийм хийж штэ. Тэгэхээр одоо валютын сантаа за манай эдийн засгийн нөхцөл байдал сайжирсан, гайгүй болсон. Одоо бид нар тэтгэврийнхээ даатгалын шимтгэлийг нэмэхгүйгээр болж байна. Болж явж болж байна. Бид нар төсвийнхээ алдагдлгүй байхаар бас болж байна гэж явж болох юм боломж байтал яагаад засгийн газар зэр тэр дундаа бол одоо энэ 100% таны хариуцж байгаа ажил биш болох байх л та юм. Сангийн сайд Хөрлөбаатар яагаад энэ төсвийнхээ алдагдлыг тэтгэврийн даатгалын шимтгэлийг зөвхөн нэмж ингэж шийдэх гэж шийдэж байгаа юм бэ гэсэн. За энэ асуултанд нэг дараалал хариулъя. За малчид хуурай хөдөлмөрлөгчдийн нийгмийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөөлөх хууль боловсруулж батлуулсан үү? За ер нь бол тав хүн мэдж байгаа усын хэмжээгээр ажиллагсад бол 1.1 сая байна гэж байгаа. Гэхдээ энэ ажиллагчдийн чинь бол 45% нь боيو 450 орчим мянган хүний малчид болоод хуурай хөдөлмөрлөгчд байна. Усын хэмжээгээр малчдын 20 хүрэхгүй нийгмийн даатгалын шимтгэл төлж байна. А хуурай хөдөлмөрлөгч иргэдийн 30 орчим хувь нийгмийн даатгалын шимтгэл төлж байна. Тэгэхээр бол малчид болоод хуурай хөдөлмөрлөгчдийн нийгмийн хамгааллын асуудал бол энэ нийгмийн хамгааллын одоо төрийн бодлогын гадны яваад байгаа юм. За нийгмийн хөлт бол ялангуяа малчдын хөдөлмөр бол маш одоо хүнд, цаг наргүй хүнд. Энэ одоо байгалийн дөрвөн үндэрлэлд нүүдлийн одоо мал аж ахуй, бичээрийн мал аж ахуй эрхлэн гэдэг бол тийм авдаа амаргүй ажил. Энэ байгалийн хатуу ширүүнийг улаан нүрээр улаан гараар одоо давн туулж явдаг. Нар салхинд хамгийн их одоо гандаж илээгдэж одоо явдаг усуд маань нийгмийн хамгааллын бодлын гадна байгаа учраас болоод эдгээр иргэдэд нэг удаа бас нэг боломж одоо олгоё, нийгмийн хамгааллыг сайжруулах арга хэмжээ авъя гэдээ энэ хуулийг бол санаачилсан. За хууль бол анх одоо батлагдахад яг одоо таны хэлдэг үнэн. Тухайн үеийнхэн нийгмийн даатгалын шимтгэлийг төлж чадаагүй байгаа бол тэр тухайн үеийнхэн хөдөлмөрийн хөдөлснийхөө доод хэмжээнээс нь нөхөн төлөхөөр бол хууль бол батлагдсан. За сая бол энэ 2020 оны төсөв одоо батлуулахдаа нэлийн бас өөрчлөлт оруулаад нэлийн бас хязгаартууд хийж өгж батлсан. Өөрөөр хэлбэл энэ нийгмийн даатгалын шимтгэлийг нэг удаа нөхөн төлөөлөх хуулийг бол хугацааж авч өгсөн. Өмнөх одоо хууль шиг 5-6 жил үргэлжлүүлэхгүй. Нэг жилийн одоо хугацаанд өөрөөр хэлбэл 2020 онд л багтааж дуусгах нь энэ одоо хугацаанд төлж чадаагүй яа нийгмийн даатгалын шимтгэлийн төлнө. Хоёр дахь асуудал нь шимтгэлийн тухайн үеийнхэн одоо хөдөлмөрөөсөө доод хэмжээс 2000 оны юм 2005 оны хөдөлмөрөөсөө доод хэмжээгээр төлөхөөр хууль батлагдсан. Сая өөрчлөлөөд эх оны 1-р сарын 1-ээс хөдөлмөрөөсөө доод хэмжээ 420 мянга болж байгаа. Тэгэхээр өөрөө одоо 3 юм уу 4 жилийн хөдөлмөрийн доод хэмжээг төлөх юм бол нэгэнт одоо төлж чадаагүй шимтгэл нэг удаа нөхөн төлөх боломж олгож байгаа учраас 1 сарын 1-ээс мөрдөж эхлэх 420 мянган төгрөгийн хөдөлмөрийн доод хэмжээнээс нэг одоо жилийн хугацаанд энийг одоо шимтгэлийн одоо төлөө гэдэг ийм одоо чиглэлээр өөрчлөлтүүд оруулж батлуулсан. Тэгээд хоёр дахь асуудал нь бас хэд хэдэн одоо хязгаар хийж өгсөн. Тухайлбал өмнөх хууль бол үндсэндээ ингээд одоо тэтгэврийн тогтоогдож байгаа хүн 3-4 жилийнхээ шимтгэлийг төлөөгөөсөн бол тэр шимтгэлийг төлүүлээд тэгээд тэтгэврийг шинжлэн тогтоогод байсан юм л 12-16-ны хооронд. Одоогийн малчтын шимтгэлийг нөхөн төлөхдөө ерөөсөө 20 нийгмийн даатгалын шимтгэлийн доод хэмжээ боيو одоо 20 жил дутуу байгаа жилээр л одоо нөхөн төлөөс ийм хязгаарлал хийж өгсөн. Өөрөөр хэлбэл үндсэндээ 20 жилээс дээш бол нөхөн төлөөлөхгүй. А дээр нь хөдөлмөрөөсөө доод хэмжээг 10 дахин одоо өсгсөн хэмжээгээр одоо төлдөг ийм одоо асуудлууд энийг бас хязгаарлалж өгч байгаа. Нөгөө талаас халамжийн тэтгэр одоо аваа явж байгаа асууд бол нийгмийн даатгалын шимтгэлийн нөхөн төлөөд нийгмийн даатгалын санд руу шилжиж одоо орох асуудал нэлээд одоо хязгаарлалж өгсөн. Маш одоо тийм нэлийн наривчилж одоо өгс нэлээд маш одоо тийм хатуу хязгаарлалтууд одоо хийж өгсөн гэдгийг бол хэлий. Нийтдээ энэ жил гэхэд энэ малчдтай холбоотойгоор хөдөлмөрийн доод хэмжээг шинэ одоо нөтгөл 133 орчим одоо тэр юм төгөр энэ онд бол төвлөрөх юм байна гэсэн юм бол тооцоо бол байгаа. Гэхдээ энэ бол өмнөх хуультай бол харьцуулчгүй. Тухайлбал одоо яг одоо 20 онд мөрдөж байгаа хөдөлмөрийн доод хэмжээнээс төлнө гэдээ байгаа. Ийм бод нэлээд тийм одоо бас өөрчлөлт одоо хийж нэлээд одоо сайжруулж одоо хийж баталж байгаа. За их хурл сая төсөв батлагдсан ээжүүдтэй холбоотой нэг одоо ялангуяа ээжүүдтэй холбоотойх ер нь 91 онд тухайн үеийн төр засгийн бодлогын шийдвэрээр нэлээд одоо 44 орчим мянган иргэдийг ажлын байр чөлөөлөх нэрийг эрт одоо тэтгэврт гаргаад 96 онд Инг сайхны засгийн газар үед тэтгэр одоо авах насны хүрээг өнө тэтгэрийн зогсоогоор нөхөн олгоор олгсон байдаг. Нийтдээ 44 мянган иргэд бий.
эдгээр иргэд бол өөрсдийнхөө одоо буруугаас болоод нас одоо болоогүй 38-та 45-та болоод тэтгэврт гараагүй тухайн үеийн төр засгийн бодлогын улмаас бол хилмигцсэн гэж одоо хэлж хэлэхт болж одоо болно. Ажлын байр чөлөөлнө гэдэг нэрэл эрт тэтгэврт гараад дараагаар 96-онд тэтгэвэр авах нас нь болоо тэтгэвэр зогсоогцоо хохирч явсан. Тийм учраас бол эдгээр иргэдийн тэтгэврийг нэг удаа 50,000 төгрөгөөр нэмэгдүүлэх юм одоо шийдвэрл гарсан. Өөрөөр хэлбэл 91-онд 96-онд одоо тухайн үеийн төр засгийн одоо бодлогын шийдвэрээс одоо болж буруу одоо бодлогын шийдрийн одоо золиос одоо болж хохирч яваа эдгээр одоо иргэдийн тэтгэвэр нэг удаа нэмэгдүүлэх юм одоо арга хэмжээ авсан. Энд бол нэг тийм одоо их мөнгө шаардахгүй. 90 оны төсөв дээр нэг 12 тэрбум төгрөг болоо тавигдчихж байгаа. Ингээд цааштай бол тэтгэврийг инфляцийн түвшинд ойлдуулах энэ одоо арга хэмжээд ороо явах юм. За чөлөөт одоо үлдэгдлийн менежментиг одоо босронгуй болох хэрэгтэй гэдэгт би бол санал нэг. Ер нь цааштай бид нар арилжаа нэмэхэд аль болох нийгмийн даатгал сангийн чөлөөт үлдэгдлийг байршуулахгүй байх. Монгол банкны одоо үнд цаас хөдөлж явдах нөхцөл боломж 20 оны төсвийн хууль батлах хуулинд оруулж батлуулсан ингээд Монгол банкт одоо ярьж байгаа техникийн шийдлүүдийг хийчих юм бол энийг одоо бас худалдаанд оролцоод Монгол банкны үнд цаас одоо авах хэрэгтэй боломжийн бүрдэн. Гэхдээ Монгол банкны үнд цаасны хугацаач нь богино хугацаатай гардаг. Хүү одоо баг 8-аас 9 удаа байд юм байна лээ. Аюул одоо дараа нь энийг одоо аваа явуулчихлаа дараагаар бас шүүмжлэх бас гарахыг үүсэхгүй. Арилжааны банкуд 13-аас 14% хүүтэй хадгалуулж болж ирсэн юм жин зэрэг эрсдэлгүй гэдэг ингээд 9% Монгол банкны үнд цаас худалдаа авдаг болгочлоо. Нийгмийн даатгалын сангийн одоо бас хөрөнгөлтийг бас бууруулчтэй гэдэг шүүмж гарах гэж болов үүсэхгүй. Нийтдээ бол бид нар нэг жидний арилжааны банкуудад нийгмийн даатгалын сангийн чөлөөт үлдэгдлийг байршуулсан 60-аас 70 тэрбум төгрөг нийгмийн даатгал санд бол орлого бол олж байгаа. Энэ бол үндсэндээ нөгөө нийгмийн даатгалын хуулинд төсөв батлах хуулинд хамт батлагдаад өөрийн одоо хөрөнгөөр орлогоор одоо олох хөрөнгийн хэмжээндээ тусгад одоо явж байгаа гэдэг нь 60-аас 70 тэрбум төгрөг бол арилжааны банкуд байршуулсан орлогоос бол олж юм. За тэр нийгмийн даатгалын үндэсний зөвлөлтөд холбоотой асуудал 3 талын төлөөлөл байгаа. Манай нийгмийн даатгалын үндэсний зөвлөл бол ажил олгогч, үйлдвэрчин, засгийн газрын гэдэг 3 талын төлөөлөл байгаа. А таны ярьж байгаа тэр тэмбэрлэгөө орсон төлөөлөл бол нийгмийн даатгалын үндэсний зөвлөл биш. Энэ чинь нөгөө нийгмийн даатгалын эрүүл мэндийн даатгал санд салаад эрүүл мэндийн даатгал чинь бол эрүүл мэндийн яамны харьяаны очисон шүү дээ. За эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн одоо дэд одоо дарга тэмбэрлэгөө явж байгаа. Энэ бол нийгмийн даатгалтай холбоогүй. Эрүүл мэндийн одоо даатгалын үндэсний зөвлөлд одоо их хурлаас одоо томилгоод ингэж одоо явж байгаа. За олон улсын валютын сантай гэрээнд бол байхгүй гэж үү. Даатгуулагчид төлөөлөд ямар 3 хүн байгаа. Шимтгэлийн юуг одоо бууруулж одоо болохгүй гэдэг асуу. Энэ чинь нэгэнт олон улсын байгууллагуудтай гэрээ байгууллага 3-4 жилийн хугацаанд хэрэгжүүлнэ гэд хэлцээр байгуулад санхүүгийн дэмжлэг аваа явж байгаа. Энэ одоо хэлцээрийг бас зөрчих бол боломж бол бас бага байна. Гэхдээ энэ 5 сард хэлцээр явахсаар дуусна. Энэ үедээ засгийн газар олон улсын валютын сантай үргэлжлүүлэх хэлцээр байгуулах үгүй юу гэдэг асуудал бол яригдчих баг. Гэрээнд байхгүй гэдэг одоо шимтгэл нэмэх асуудал ярьж байгаа. Энэ яг одоо олон улсын валютын сантай байгуулсан хэлцээр дотор бол нийгмийн даатгалын шимтгэлийг 3 жил дараалан одоо нэмэгдүүлнэ гэдэг нь одоо хэлцээр дотор бол байгаа. Гэхдээ шинэ засгийн газар, манай засгийн газар энэ валютын сантай холбогдуулж нийгмийн даатгалын хууль тогтоомжид өөрчлөлт оруулсан асуудал дээр бас иргэдийн амжиргааны төвшөнд сөргөөр одоо нөлөөлж байна. Монголын нөхцөл байдал нийцэхгүй байна гэдэг үйлдвэрчний нийлэл ажил олгогчдийнхөө төлөөлөлтөд 3 талын ажлын хэсэг байгуулад хит хэдэн асуудлыг нь шийд зохицуулсан. Гэхдээ тэр ажлын хэсэг бол нийгмийн даатгалын сангийн одоо алдагдал өндөр байгаа. Тэтгэврийн даатгалын сан алдагдалтай байгаа учраас 3 жилийн хугацаанд нийгмийн даатгалын шимтгэлийг нэмэгдүүлэх энэ одоо хуулийг өөрчлөлт одоо оруулах боломжгүй юм байна гэдэг. 3 тал бол нэгдээд 18 оны 1 сард нэгдээд протокол гаргаж сурсан байдаг. Харин хит хэдэн асуудал өөрчлөлт. Тухайлбал монголчуудын дундаж насалт одоо бол 67 байна. А сүүлийн 20 жилийн судалгаауд үзэхэд монголчуудын дундаж насалт жилд нэг 3.5 сараар одоо нэмэгдж ирсэн байдаг. Гэтэл тэтгэврийн насыг жил тутам одоо 6 сараар нэмэгдүүлнэ гэдэг бол энэ амжилт бол нийцэхгүй байна гэж үзээд тэтгэврийн насыг жил 6 сараар тэтгэврийн насыг жил 3 сараар одоо нэмэгдүүлэхээр бол санал бол нэгдсэн. Хоёр дахь асууд нь 60 нас хүрсэн 55 наснд хүрсэн иргэн өөрөө хүсвэл заавал одоо нэмэгдсэн насаараа тэтгэврт гарахгүй 60-та 55-та тэтгэвртэй гарах эрхийг нь бол нээж бол өгсөн. За гурав дахь асуудал нь хүнд хортой нөхцөд тэтгэврт гарах иргэдийн тэтгэврийн насыг бас одоо нэмэгдүүлэхээр оруулж ирсэн байсан. Тийм учраас хүнд хортой нөхцөд тэтгэврт гарах иргэдийн тэтгэврийн насыг нэмэгдүүлнэ гэдэг бол одоохондоо Монголын нөхцөлд бол нийцээгүй байна. Энэ чинь бол маш одоо хүнд одоо халуун хортой нөхцөд ажиллаж байгаа иргэдийн тэтгэврийн насыг нэмэгдүүлэх асуудал байж болохгүйгээд хүнд хортой нөхцөд тэтгэврт гарах иргэдийн тэтгэврийн насыг 22 он хүртэл бол хойшлуулах саналд нэгдсэн. 3 дахь 4 дахь асуудал нь хүн амын орлогын алуун татрыг шатлалтай болгоё гэдэг дээр бол санал одоо нийлэхгүй байна гэдэг. Ийм дөрвөн асуудал дээр хамтарсан ажлын хэсэг санал дүгнэлт гаргаад энэний дагуу бие насуудлыг засгийн газарт оруулж засгийн газар дэмжиж
Гиригий гаргаад тавьсан. Үнэхээр бид нар энэ хараа яг энэ гэрээний дагуу бид нар нэмж чадахгүй байгаа маа гэж. За хоёрдугаарт малчтыг яг бай би энэ малчтыг ч юм уу хуурай хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийг даатгалд хамруулчлаа гэд хорсоод байгаа юм ердөө биш юм. Ердөө монголчууд бид бүхэн нэг юмыг ойлгох хэрэгтэй болчихно. Юу гэхээр одоо мөнгө төлөхгүйгээр хамруулж болоод одоо та хэрвээ үнэхээр баярлж байгаа бол энэ ердөө юу гэсэн үг гэхээр таны үр хүүхдийн чинь амьдралаас хулгаалаад одоо танд нэг жоохон юм амсуулж байгаа ийм л юм болоод байгаа хөөхгүй бид нар хэдий хүртэл ингэж явах юм бэ ийм асуудал байна. Тэгэхээр би нэг бод зүгээр нэг бодтойны ганц жишээ хэлчихье л да. Манай найз эмэгтэй за нэрийг хэлээд яах вэ тийм ээ хүчит шонхор одоо махны зах дээр мах зардаг одоо 45 46 настай надтай уулзаж байгаа юу ихлээр ерөөсөө ингэж найз нь одоо жинхэнэ залуу насндаа ингэж ажиллаад амьдралаа болгоо яваад байна. Одоо би санаа зовж эхэлж байна. Тэтгэвртэй гарахаар яах юм? Би бол тэр 60 одоо нэмэгдэж байгаа 60 мар нас хүлээж чадахгүй тэр их. Тин чин чанга штэ. Би хурдхан шиг одоо энэ хөдөлмөрийн чадвар алднаа ойлгомжтой. Гээд тэгэд нийгмийн даатгал би төлөхгүй. Сайн дураар бас төлөх боломж байдгийг гэсэн. Би итгэхгүй байна. Би банкнд хадгалуулаад явсан дээр гэж үзээд би хуваарь банкнд сар болгон мөнгө хийгээ явж байгаа байхгүй. Тэгэхээр ийм өрөвдөлтөө штэ. Тэгэхээр би сайдаас ганцхан асуулт байна л да. Энэ бүгдийг ингэж тэр болгон дээр нь яагаад яах вэ? Таны хувьд иргэд яагаад нийгмийн даатгалд итгэлээ алдсан гэж та бодож байна? Эсвэл алдаагүй байна уу? Таны одоо яриагаар бол ер нь бүх юм болж байгаа юм шиг. Тэгэхээр үнэхээр алдсан юм уу? Ер нь бол нийгмийн даатгалын энэ тогтолцоо хэрэгжиж эхлээд бол үндсэндээ 24 жилийн хугацаа нүр үзэж байна л да. Тэгээд энэ хугацаанд бол бас эн чинь бас одоо энэ тэмх буруу одоо тогтолцоо байсан гэж одоо би бол бас хариуц салбар хариуцж байгаа хүний хувьд бас одоо хэлэх нь юу юм? Эхтэн болоо тогтолцоо одоо бас болохгүй байна. Бас одоо сангийн одоо алдагдал одоо нэмэгдэж байгаа. Нөгөө талаас нь улс төрийн намуудын амттай холбоотой огцом одоо хууль орж ирээд сангийн ус ачааллыг одоо бас нэмэгдүүлээд байгаа. Нөгөө талаас нь чөлөөт сангийн үлдэгдлийг одоо бас менежмент одоо хийх оновчтой хууль иргэцэн одоо орчин одоо бүрдээгүй байна гэдэг ийм одоо зүйлийг бол бид нар бол бас одоо ярьж байгаа хэлж байгаа. Хамгийн гол нь одоо бид энэ иргэдэд зөв одоо ойлголт мэдээлэл өгөх тухайл асуудлууд байна л та. Би одоо таны зүйлж хэлээд байгаа зүйл дээр бол буруу сурталчилгаа битийх дахиж явуулаасаа гэж. 30 жил нийгмийн даатгалын шимтгэл үлдэхгүй 30 жил одоо банкнд хадгалуулаа. Тэр мөнгөө 10 жилийн дараа юм уу 30 жилийн дараа нэг удаа л одоо авч ашиглана шүү дээ. Нийгмийн даатгалын шимтгэл төлснөөрөө 30 жилийн дараа энэ одоо үр шимийг үздэггүй юм аа. Зөвхөн одоо өндөр настан болсон хойно тэтгэр авдаг юм аа. Наан нь тэр одоо үйлдвэрл ослын одоо нэрвэгдсэн хөдөлмөрийн чадвар алдсан бол тэтгэмж авна. Ажлуудын даатгалын тэтгэмжийг авна. Төрөх насны эмчлэгчүүд нь хүүхд гаргасан болоод жирэмсний хамрсны тэтгэмжийг авна. Өөрөөр хэлбэл өнөөдөр нийгмийн даатгал шимтгэлд хамрагдсанаараа та бол үр шимийн одоо шууд одоо хүртээд одоо явах юм боломж үрдтэн штэ гэдгээ сая ярихгүй би ерөөсөн 10 жилийн хугацаатай 20 жилийн хугацаатай банкнд хийчих юм өгвөл ямар нэгэн төр ажлуудын даатгалаас жирэмсний хамрсны тэтгэмжээс эрүүл мэндийн одоо үйлчлэг авах ямар ч боломжгүй 10 жилийн дараа л тэр банкныхан мөнгө бөөнөр нь одоо хэдэн төрний хүүхдээ авах тухай асуудал наан нь бол ямар нэгэн тийм нийгмийн хамгааллын тусламж одоо дэмжлэг одоо авч чадахгүй тийм одоо нөхцөл нь хаачин шүү дээ. Тийм учраас залуучууд надаас бас одоо сэтгэлийн өөрлөлөр бас зөвхөн банкнд одоо хадгалуулсан дээр юм нэг бас одоо их ярьж нийгмийг бас буруу тийш нь бас явуулахгүй байх нь зүйтэй байна гэж бодлоо. Сайдаа хараа нэг төсөв асуулт төрөө энэ одоо байгаа тэр нийгмийн даатгалын удирдах зөвлөлд тэгээд даатгуулагчдыг төлөөлөөд ямар гурван хүн байгаа юм бэ гэж асуусан асуулт нь хариулаагүй байна. Ажил олгогч даатгуулагчдыг төлөөлөөд үйлдвэрчний эвлэлийн амглан баатар дагаар ахлуулсан үйлдвэрчний эвлэлийн төлөөлөл бол байгаа. За ажил олгогчдыг бол төлөөлсөн эцэгдийн холбооны ерөнхийлөгч Ганбаатар аваад ахлуулсан гурван одоо төлөөлөл бол байгаа.
ийм одоо гурван төлөв манайх бол 3% үйлдвэрчний эвлэл ажил олгогчдын одоо төлөв 3-3 хүн бол одоо байна. За за тэгэхээр ингээм одоо хүртэл бид нар ингээд нэг талаасаа манай тогтолцоо юу болох болохгүй байгааг маш сайн ярьж байна. Үтцийн хувь тогтолцооны хувь бодлогын хувь болохгүй юм их байна. Хүмүүс итгэл бага байна. Алиалиндаа байна. Зарлаг бол өндөр байна. Банкнд алдаж байна. Тэгэхээр одоо цагийг цаашаа яах юм бэ гэдэг асуултанд арай тодруулмаар байна. Жишээлбэл бусад орно. Энэ улсын санд хамаарахаас гадна хувийн тэтгэврийн сан гэж бий болдог. Энэ талаар бодож ярьж байгаа юм төрд ямар юм байна? Та яаж харж байна? Бид ер нь бол үндсэндээ одоогийн байгаа нийгмийн даатгалынхаа тогтолцоо бас болохгүй байна гэдэг дээр бол бас санал бол нэг байгаа. Ер нь олон улсын байгууллага ялангуяа Японы JICA-гийн зүгээс бас зөвлөх үйлчлэг аваад бол ажиллаж байна. Дэлхийн банкнаас бас зөвлөх үйлчлэг аваад техникийн тус аваад бол ажиллаж байгаа. Ер нь одоо цаашдаа бид энэ одоогийн хуримтлын одоо тогтолцоо маань явахгүй цаашдаа энэ хуваарьтай тогтолцоо маань ер нь одоо явахгүй цаашдаа хуримтлын одоо тогтолцоо руу шилжүүлэх зүйтэй гэсэн юм бас байр суурьтай бол байгаа. За одоогийн хуулиар бол бас нэрийн дансны тогтолцоо гэдээ бас нэг хууль бол баталсан. За энэ хууль бол үндсэндээ бас хэрэгжих бас жаахан боломж бол муутай байгаа. Өөрөөр хэлбэл шимтгэлийнхэн 25% шимтгэл төлж байгаа бол энэ одоо 25%-ийн мөнгийг л тэтгэврийн авах насны хугацаанд хувааж авах учраас одоогийнхаа нийгмийн даатгалын хуулиас бол дор одоо баг одоо тэтгэвэр авах асуудлууд үүсэт байгаа. Тийм учраас энийг одоо үндсэндээ нэрийн дансны тогтолцоог бас явахгүй нь одоо өөрчлөе гэдэг дээр бол би сайдын хувьд бол бүрэн одоо санал нэгдээ жоох өөрчлөлт хийх боломжтой байгаа. Дансныг явж ирсэн болиё гэж байгаа юм уу? Ер нь бол нэрийн дансны тогтолцоо юм цааштай бол бид ер нь бол хэрэгжүүлэх хэрэгжих одоо боломжгүй байна гэж. Өөрөөр хэлбэл одоогийн тогтолцоо чинь 24% ажил олгогч даатгалч нийт дүнгээр 24% шимтгэл төлчихөд тэгээд тэтгэвэр авахлаар салингийнхаа 45-аас 60-70% тэтгэвэр бодуулж аваад тийм үү? Муу хилээд одоо баг байна хилээд байгаа ч гэсэн. Гэтэл нэрийн дансны тогтолцоо чинь ажил олгогчдоо даатгуулагчийн төлж байгаа 24% чинь шимтгэдэл хоримтлагдана. Тэгээд тэтгэврт гарахтаа тэтгэвэр авахдаа хэдэн жил одоо авах нь тэрүүгээрээ тооцоод энэ 24%-ийнхаа л одоо шимтгэлийг хоримтлуулсан шимтгэлээ 30 жил төлчихөөд 15 жил авч байгаа юм. Тэтгэвэр одоо болгож авах учраас бол наадах чинь одоогийн мөрдөж байгаа хуваарьтынхаа тогтолцооноос бас бага тэтгэвэр нь одоо гарах юм асуудал үүсгээд үндсэндээ нэрийн тогтолцооны тогтолцоо бол дансны тогтолцоо явахгүй нэ. Энийг одоо өөрчлөхийг юм бол байсан шүү дээ. Бүтцийг өөрчлөхийг. Хоёрдугаарт бол би ер нь бол тэтгэврийнхэн тогтолцоог 3 одоо давхрах тогтолцоо руу шилжүүлэх гэсэн бодолтой бол байгаа. Нэгдүгээр асууд нь бол ерөөсөн төр засаг шимтгэл төлсөн байна уу? Эсвэл зарим нэг орнууд бол бас тодорхой хэмжээний 10 хүртэлх жилийн одоо шимтгэл төлсөн байхыг бол шаарддаг. Тэгээд та Монгол улсын иргэнийхээ хувьд өндөр настай болсон учраас төрөөс одоо танд суур тэтгэврийг одоо ийм хэмжээний тэтгэр олголаа гэдэг нэг одоо давхар байна. За. А тэгээд дээр нь энэ давхарг дээр үнслээд яг өөрийнхөө нөгөө усад одоо ажилласан жил авчиасан талин төлж байсан шимтгэл төлсөн хугацаанаас хаваад өөрийнхөө нөгөө төлсөн шимтгэлтэйгээ холбогдох тэтгэврийн авдаг хоёр дахь давхарг байна. За гурав дахь давхар нь бол тэр манай залуучууд яриад байгаа хувийн тэтгэврийн тогтолцоо уу одоо нэмэгдэл тэтгэврийн одоо тогтолцоо. Гэхдээ нэмэгдэл тэтгэврийн тогтолцоог бол сайн дүрийн одоо үндсэн дээр одоо хий. Тэгээд их юм бол яг одоо жинхэнэ хүн өөрийгөө даатгуулж болно. Гэр дээр нь гэр бүлийнхээ суудлыг даатгуулж болно. Даатгуулж болно. Үр хөвгүүдийн одоо даатгуулж болно гэсэн. Ийм одоо гурван одоо давхрах тогтолцоо руу ер нь хизээ хийх гэсэн ийм чигтэй өн. Ингээд Дэлхийн банк, олон улсын байгууллага хамтар бид нар зөвлөх үйлчлэг ажиллаж байгаа. Ингээд 12 сар ихээр Дэлхийн банкны бас зөвлөх үйлчлэгний актуарал нэг тооцоо хийх одоо тооцоолын усууд одоо ирнэ. Тэгээд ингээд одоо чадвал бид нар энэ хаврын намрын одоо чуулганд дараа амжих хаврын одоо чуулганд ямар ч бас улсын хөлтөд өргөн барина гэсэн юм чиглэлээр байж байна. За таа яаж хэвчээ. За энэ бол одоо за одоо шулуухан хэлээд одоо болил л доо. Энэ хараа одоо бид яг таны ярьж байгаагүй шүү дээ. 1999 он нэрийн дансны тухай хууль батлагтаал гаргасаг хил тэр үе төрөөс 2021 он хүртэл нийгмийн даатгалын шинжилгээний талаар баримтлах бодлого гэж гаргахтаа 2005 он хүртэл ингэж нэрийн нас ашиглаж явжгаад 5 оноос хагас хуримтлалын тогтолцоо руу шилжнэ. Тэгээ 20 оноос бүтэн хуримтлалын тогтолцоо руу шилжнэ гэж байсан чинь тэрийг хийхгүй явсаар хагаад 15 онд дахиад тэрийг шинжлэхдээ хагас хуримтлалын тогтолцоо руу 30 оноос хойш тэр асуудлыг тавина гэд хойшо шидэтсэн шүү дээ. Тэгэхээр ингээд энэ чинь ингээд зүгээр хоос ингээд яриа болоо яваад байгаа байхгүй юу? Тэгээд нэг усыг хурлын тогтоол гаргаад нэгэ гаргачихдаг. Тэгэхээр на ерөн зарчмын одоо нийт одоо чиглэлийн үед бол сайт санал нэг байна.
тиймэрхүү чиглэлээр бас. Гэхдээ тэр дотор нь бас жижиг сажиг юу байна, зөрүү байна. Юу гэхэлэр одоо бол би одоо яг энэ даатгалын сангийн тооцоолт гэдэг мэрэгжилтний хувьд юу гэхэлэр одооны байгаа нийгмийн даатгалын тогтолцоо биш үү? Монгол улсын ганцхан тогтолцоо биш шүү дээ. Энийг тэр хайр суурь тэтгэврийн тогтолцоо болгох хэрэгтэй. Ягаад гэвэл энэ угаасаа энэ суурь тэтгэврийн тогтолцоо руу төсвөөс мөнгө авдаг ойлгомжтой. Тэгэхээр төр угаасаа оролцож байгаа энийг бол тэр хайрын болон шимтгэлийн нэмэх шарим буулах хэрэгтэй. Хиттэй Монгол хүн бичлэл ажил хийж байхад 5% суурь тэтгэвэр төлөөд төлнө. Үлдсэн одооных жишээлбэл шигээр би өндөр насны тэтгэврийн даатгал яриад байж энэ дэр зөвхөн. Сайда та нөгөө нийгмийн даатгал бүгднтэй нь холиод яриад ярьж байгаа гэж ойлгоод байгаа юм. Би зөвхөн тэтгэврийн даатгал ярьж байна. Зөрүү 14% нь хиттэй шүү дээ. Тэрийг хуримтлалын тогтцоо руу хийх. Тэр нь бол хувийнх байх хэвээр. Банк хувийнх шүү дээ. Одоо болжлээ шүү дээ. Хамгийн найдвартай л мөнгө чи хадгалж байгаа зэрэг банк байгуулж дээ. Хаанаас ч үлээ. Тэрэн шиг хувийн тогтцоог бол маш яаралтайгаар хурдхан шиг оруулаад санхүүгийн зохицуулахороо юунийгээ зохицуулалтын хийгээд энэ одоо байгаад анхаагаад байгаа энэ хулгай хийгээд байгаа энэ болохгүй байгаа энэ нийгмийн даатгалын тогтцоог тэр харин бүр жижигрүүлээд тэрлүүгээ ястаа тэр халамж дээр ч гэсэн нийгмийн даатгалаас тэтгэвэр тогтоох эрхүүсэгөө хүмүүс халамж тэтгэвэр өгч байгаа шүү дээ. Тэр бүгднийг нийлүүлээд суурь тэтгэр бол Монгол улсын иргэнл бол тэр амжиргааны доод төвшөнтэй уялдсан төдий дайны мөнгө бол өөх ёслоо. Энэ бол төрийн үүрэг. За тэр үүрэг рүү бас зүгээр нийт монголчууд бүгдээрээ бас юу хийнэ? 5% ч юм уу төлнө. Үлдсэн нь бол тэрийг төр ингэж зурлаад байх хэрэг байхгүй. Хурдхан шиг энийг яг банкн дээр ямар шинжилгээ явагдсан тэрийн шиг нийгмийн даатгал дээр ийм шинжилгээ маш яаралтай хийх хэрэгтэй байна. Энэ нийгмийн даатгалын тогтолцоо чинь 90 оны тэр өмнө байсан төвлөрсөн төлөвлөгөөс эднээс үлдчихэд яг энэ янзаараа яваад шүү дээ. Бусад нь бүгдээрээ харьцангуй бас ингээд сайнтай муутай ч гэсэн шинжилэн реформ хийгдээд байна. Тэгэхээр нийгмийн даатгал дээр бол ийм юм зайлшгүй хэрэгтэй. Үгүй гэх юм бол энэ ямар ч гарц байхгүй. Би 10 жилийн өмнө бүр судалгаа хийж ирсэн. Эдийн засгийн судалгаа эрдэмшлийн хүрээлэнгийн санхүүжил дээр миний хийсэн судалгаа гадны 2 эрдэмтэн тэрийг үзээд болж байгаа барьж байгаа гэд хэвлэгдсэн судалгаа. Тэгэхэд энэ тэтгэврийн даатгалын хэдэн параметр ба штэ нас байна, шимтгэлийн хэмжээ байж байна, доот тэтгэврийн доот хэмжээ байж байна. Эднэрийг яаж сайжруулад одооны тогтолцоо яг одооны тогтолцоо гэдэг байгаа маань эндээсээ тэр хулгайгаа хийв нү яануу тэр чөлөө төлөгдөл дээр нь ажиллаад байна уу яануу хамаагүй шиг хүмүүсийгээ ингэж шимтгэл төлөө хүмүүсийг аячиж оруулад байна уу тий энэ янзараа байх юм бол тэр их яаж симуляц хийж үтсэн гарц байхгүй байгаа хөөхгүй ерөөсөө алдагдлан бүр ихсэд байх. Тэгэхээр угаасаа эн чин систем солигдсон бүхэл бүтэн нийгмийн тогтолцоо солигдсон байхад энэ нийгмийн даатгал дээр ингэж бүр 30 хоногийн тавцсан сууж байгаа эмгэнэлтэй 30 хоноос хойш хагас өрнөлтийн тогтолцоог ярина гэд төр мэн гэж бодоод 15 онд бодлого гаргаад баталсан явж байгаа штэ. За та бүхэн одоо сонслоо. Өнөөдөр одоо ямар дүгнэлт хийж болох вэ гэхээр энэ нийгмийн даатгалын санч нь одоо бидний хүсэл мөрөөдлөөс үл хамааран сайн болохгүй байна. Өгж байгаа салин тэтгэврээ өгөөгүй, тэтгэмжээ хураамжаа өгөөгүй хүмүүсээс аваад хураамжаа өгөөгүй хүмүүст нь өгсөн хүмүүсээс нь аваад нялзаасан маягаар явж байна. Энэ талаараа шударга бус байна. За энэ сангийнхаа үлдэгдлийг удирдах чадахгүй байна. Зөвхөн ганцхан хэрэгсэл байгаа юм байна одоо Төв банкны. Тэгэхээр хуримтлалын тогтолцоо руу шилжүүлье гэдгийг 10 жилийн өмнө яар тохирсон мөртлөө одоо ахиад хойшоогоо 10 жил хойшлуулж байна. Энэ бүхэн бол улс төрчдөд өөрсдийнхөө намын програмд зориулаад тус тусад нь програм гаргаад тэрний хаан дагуу хөтлөх ийм боломжуудыг олгоод байна. Алсыг харахгүй байна, зөвхөн сонгуулиар харж байна. Ер нь бол хуримтлалын тогтолцоо гэдгийн цаана улс оронд бол хөгжлийн хамгийн том хөгжлийн сан бол тэтгэврийн сан байдаг. Тэтгэврийн сан яагаад гэхдээ зэрэг 20-30 жилээр хүн навдаггүй тийм сан байдаг. А тэрийг үржүүлээд гадаад дотоод хөрөнгө оруулалт хийгээд тусгай мэрэгжлийн хүмүүс авч явдаг. Ийм өөрчлөлтүүдийг, шинчиллүүдийг хийхдээ анхаарах ёстой зүйлүүд байна гэж үзэж байгаа. Тэгэхээр одоо манай хоёр талаас хоёулаа мэрэгжлийн хүмүүс за маш өргөн хэмжээнд тоо баримттайгаар маш нарийн та бүхэнд тайлбарлаж өглөө. Тэгээд яг саяны миний ярьсан тогтолцоогоор одоо ойрын 20 жилийн дотор ямархуу өөрчлөлт хийвэл зүйтэй вэ гэдгийг талаар энэ хоёр хүнийхээ саналыг сонсгон зүйтэй байх. Тэгээ бид нар энэ манай нэвтрүүлгийн маань цагч өгөж байна. Тэгээ та одоо энэ ойрын 20 жилийн дотор энэ салбартаа сүүлийн 2000 оноос хойш өөрөө 20 жил үндсэндээ ажиллалаа. Одоо ирэх 20 жилийн дотор яг заавал яг юу хийсэн байх вэ гэж мэрэгжлийн хүний хувьд
энэ олон жил сайд хийсэн хүний хувьд үзэж байна вэ? Тэр бол бид нийгмийн даатгалынхаа одоогийн тогтцоог бас шинжлэх ёстой. Өрөөгөөжийг нь бас нэмэгдүүлэх ёстой гэдэгтээ бол санал нэг нь байна. Тийм учраас засгийн газар бол ойрмгхон эзэдийн байгууллагууд, үйлдвэрч нийлэн байгууллагуудтайгаа хамтраад гурван талаараа нийгмийн даатгалынхаа өнөөгийн нөхцөл байдлыг бас үнэлгээ дүнглэлт хий. Бас шаардлагатай бол хөндлөнгийн байгууллагуудаараас экспертизийн одоо дүнглэлт одоо гаргуулъя гэсэн ийм одоо шиглэлээр ажиллаж байгаа. Тэгээ гурван талаараа нийгмийн даатгалынхаа тогтцооны шинжлэх ухааны асуудлыг дээр одоо яаралтай одоо бол үндсэндээ хуулийн төслийн норм бол нэлээм бол гарчихсан. Энэ дээр яаралтай одоо суугаад босруулт хийгээд их хурл засгийн газар бол ойрын хугацаанд бол оруулъя гэсэн юм бодолтой бол байна. Гэхдээ хамгийн гол нь бол ингээд гурван талаараа яриад оруулчих бас нийгмээрээ одоо бас ард түмнэрээ хилцүүлжиж одоо бас оруулах зүйтэй гэсэн юм. Хуулийн төсөл байсууртай байгаа гэдгийг бол хуулийн төсөл гаргацсан юм байна. Хуулийн төсөл үндсэндээ бол норм бол гарцсан байх. За одоо гол нь хамгийн гол нь Дэлхийн банкны зөвлөх усууд ирээдээд актуарал тооцооллын тухай асуудлыг нь зэгслээд одоо бас нэг гаргах юм бол хамтраа гаргах юм бол энэ бол бил байна. Хоёр дахь асууд нь одоо бид нар монголчуудын нийт одоо хүн амд эзлэх ахмадуудын хувь одоо бол 7.5% байна. 7.5%. За цаашдаа бид нар 30 онд монголчуудын 4 сая болно, 45 онд 5 сая одоо болно гэсэн ийм одоо хүн амын бас тооцоол прогноз бол бид бол хийж байгаа. Ингээд үзэхэд бол цаашдаа 40 он гэхэд бол хүн амын дунд эзлэх ахмадуудын эзлэх хувь 16-17 одоо хувьд одоо хүрч хоёр цахин одоо нэмэгдэнэ гэсэн ийм бас тооцоо прогноз бол байна. Тийм учраас бол одоогийнхоо хуулийг бас энэ насжилт одоо манад үндсэндээ ингээд явагдаж ирэх үе нь одоо бас ойртож ирж байгаа учраас бол энэ хүн амынхаа өсөлт насжилтынхаа өсөлттэй бас уялдуулж нийгмийн даатгалынхаа тогтцоог одоо шилжлэх юм зайлшгүй шаардлагатай гэдэгт бол санал бол нэг байна. Хоёр дахь асуудал нь дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх нийгмийн даатгал сангийн одоос алдагдлыг 2% хэтрүүлэхгүй одоо байхын зүйтэй гэдэг ийм одоос чиглэлийг бол олонсын байгууллагууд бол өгдөг. Одоо бол үндсэндээ 2% бол хараахан хүрээгүй. Яг энэ одоо тогтолцоогоор яг ийм популист одоо амлалтуудыг хэрэгжүүл явах юм бол үндсэндээ 30 он гэхэд бол энэ алдагдал дотоодын нийт бүтээгдэхүүний 6% одоо хүрэх нэ гэсэн ийм бас прогноз бол байгаа юм. Тийм учраас бол энэ хүн амын одоо өсвөл хүн амын дунд одоо ахмад насны эзлэх энэ хоёр дахин нэмэгдэх дээр нь алдагдал одоо бас 10 жилийн дараа гэхэд одоо 3 дахин одоо нэмэгдэнэ гэсэн ийм одоо шиг хандлагуудтайгаа уялдуулсан тийм зохистой одоо харьцааг одоо хангасан ийм шинжлэх асуудал яаралтай хийх ёстой гэдэгтээ би бол санал бол нэг байна. За баярлалаа. За та. За энэ за яг вэ энэ нийгмийн даатгалтай холбоотой тэр хулгай дэлгээ эднэрийг нь хоош нь тавьчи. Зүгээр цаашдаа яах ёстой вэ гэхлээр бидэнд нийгмийн даатгалын хуримтлалын төгсөлөөр зайлшгүй маш хурдтай оруулах хэрэгтэй байна. Ийм боломж Монгол улсад байгаа. Та бүхэн зөвхөн боддоо ашигт нутгийн нөөц ашиглалтын төлбөр гээд жилд 1.3 их найт төгрөгийн орлого олж ирдэг. Хэрвээ энэ төр нь мэдлэгтэй байгаад тэр мэдлэг дээрээ үндэслэсэн зоригтой байгаад хийж чадах юм бол энэ ажлыг хийх боломжтой. За энэ хуримтлалын тогтолцоо бий болсноор сая таны хэлсэн шиг хуримтлагтай дэрх юм бол энэ том хөрөнгө оруулах боломжтой болно. Нөгөө яригдээд байдаг institutional investor гэдэг юм чинь бий болно. Хөрөнгийн зах зээл хөгжинэ. Энэ одоо орчин үед бол төр халамжийн төр биш хөгжлийн төр болж байгаа. Бүх дэлхийд явж явж байгаа хандлага юм. Тэгэхээр энэ нийгмийн даатгалын сан гэдэг чинь уулан ингээд нэг хүмүүсийн нуруунд дээр ачаа үүртсэн ийм хэцүү юм биш. Энэ чинь бол хөгжлийн нэг одоо хөтч болох ёстой байхгүй. Тэгэхээр энийг бол хэн хийж чадах вэ гэхээр ийм мэдлэгтэй зоригтой ийм шин үе гарч ирж байгаа чинь. Яагаад гэвэл өнгөрсөн хугацаахаар ирэх 30 он хүртэл харьяасаа та бид нар ярьлаа. Одооныхоор явахгүй нэ. Үнийг л манай иргэд сайн ойлгох хэрэгтэй. Баярлалаа. За манай цаг дуусч байна. Та бүхэн өнөөдөр тэтгэврийн сангийн тухай нарийн мэдээлэл авлаа. 20 жилийн дараа энийг ямар ч гэсэн өөр болгосон байх ёстой. Хуримтлал руу шилжих ёстой. Тэхийн тулд мэдээж иргэдийн хяналт тэтгүр төлсөн хүмүүсийн оролцоо их байх хэрэгтэй. Энэ чиглэлээрээ бид нэлээд санаашилтаа ажиллах шаардлагатай байна. За тэр ив санааны гэдэг санаа нэг талдаа. Нөгөө талдаа төлсөн хүмүүс нь төлсөн юм авах ийм хоёр санааг хослуулсан, зөв харьцаанд оруулсан ийм өөрчлөлтийг тэтгүрийн сан дээр хийх хэрэгтэй байна. Ингээд манай нэвтрүүлэгт идэвхтэй оролцсон манай хоёр оролцогчтой талархаж байна. Ноён сай танд манай актуарч. Тэгэхээр та бүхэн энэ нэвтрүүлгийг сагийн туршид анхааралтай сонссон та бүхэндээ бас талархаж байна. 2-7 хоногийн дараа де факто мэтгэлцэнээр дахин уулзъя. Их баярлалаа.